Тавтай амарцоо чинь үзэгчдээ Монголын мэдээ сууг цаг үр хөтөлбөрийнхөө мягмар гарагийн дугаарыг эхэлж байна. Өнөөдрийн хөтөлбөрөөр PetroChina 45-сыг компанитай хийсэн бүтээгдэхүүн хуваах гэрээг эргэж харах хэрэгтэй. Манай улс жилдээ 20 сая блок тамхи хэрэгэлдэг. Хүүхдүүд хорт авдраар өвчлөх нь их байна. Украйн ерөнхийлөгч Оросын холбооны улсад илүү хатуу хориг тавихыг олон улсад уриаллаа. Энэтхэг номхон талаа эдийн засгийн шин түншлэлд 12 улс нэгджээ. Эдгээр болоод бус мэдээллүүдийг үзүүлэхээр бэлтгэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор халамжаас хөдөлмөрт суур шинчлэлийн үрээнд эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт, бизнесийг дэмжих, өрхийн орлогыг нэмэгдүүлэх уулзалт боллоо. Үндэсний статистикийн хорооны 2021 оны ажил хүн нэгжийн тооллогын урьдчилсан дүнгээр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа нийт ажил хүн нэгжийн 38% нь эмэгтэй захиралтай байна. Харин жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа эрхэлж байгаа бизнес эрхлэгчдийн 60% эмэгтэйчүүд эзэлж байгаа юм. За гэвч эмэгтэйчүүдийн ажиллах хүчний оролцооны түвшин сүүлийн жилүүдэд буур хандлагатай байна. Энэ оны эхний үдрлэлийн байдлаар 50.4% байхад эрэгтэйчүүдийн 66.5% байгаа юм а. Эмэгтэйчүүдийн ажиллах хүчний оролцоог нэмэгдүүлэх, эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжих нь чухал байна. Монгол улсын ерөнхийлөгч хүнсний хангамж аюулгүй байдлын талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг боловсруулсан. Энэ хүрээнд 19 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэх зорилтыг тавьсан, хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд 1.7 их найт төгрөг шаардлагатай. Нэн тэргүүнд дид бүтээц бүтээгдэхүүн үйлдвэрлэх шат дамжлагыг бэлтгэх шаардлага байгааг өнөөдөр байнгын хорооны хурлаар хэлэлцлээ. Манай улс нийт хүнсний бүтээгдэхүүний 50% импортоор худалдаа авдаг. Өнгөрсөн жил хэлэхэд 1 тэрбум Америк долларт тэнцэх хүнсний бүтээгдэхүүний худалдаа авалт хийжээ. Цаашид худалдаа авах биш, дотооддоо үйлдвэрлэж хүнсний эрүүл аюулгүй байдлыг хангах шаардлага байгаа юм. Инкийн тулд нийт тэргүүнд 500 тэрбум төгрөгийг яаралтай шийдвэрлэх шаардлагатай байна. Санхүүжилтийн их үсрийг гаргахдаа засгийн газар бонд гаргах, баталгаа гаргаж хөрөнгө их үсрийг шийдвэрлэх боломж байгааг хэлж байна. Зарим одоо салбар дээр нь бол засгийн газрын баталгаа хүсэж байгаа. Гадны томоохон эгзийн банкнуудаас зээл нь бэлэн болцсон. Заримуд нь болохоор бол одоо явж байгаа энэ 3% хүүтэй хүүний зөрөгийн төсөвдөр тавь явж байгаа тийм ээ. Энэ хэлбэрээр одоо зээл олгож өгөөч гэхэд одоо энэ жил ихэд бол энэ ногоо жимс жимсгэнд энэ салбар дээр нэг 150 тэрбум төгрөг за салбарын хэмжээнд бол нэлээх мөнгө төгрөг дээр гаргаа явж байна. Одоо нэг 300 тэрбум төгрөгийн асуудал яг хүнсний үйлдвэрлэлд зориулад бас гаргая гэдээ ингээд явж байгаа. Яг босруулах үйлдвэрлэлд энэ. Тэгээ энэ шиг ингээд ийм санхүүжилтийн схемийг их тодорхой болгоод өгөөч гэж. Нийт тэргүүнд сүүсүм бүтээгдэхүүн үйлдвэрлэх, бэлчээрийн мал аж ахуйг хөгжүүлэх шаардлагатай. Инхийн тулд малаа эрүүлжүүлэх, вакцинжуулахад онцгой анхаарал хандуулах шаардлагатай байна. Вакцинжуулахаас эхлээд бид нар энэ малын эм тарианы чанар аюулгүй байдал дээр эхлээд бид нар дүгнэлт гаргах хэрэгтэй. Одоо хүний эм бол баг ихэнх нь гадаад ашиглахан болсон. Дийлэнх нь одоо хуурамч байна гэж байгаа юм чинь малын эмний одоо чанар гэдэг юм бол бид нар ерөөсөө мэдэхгүй. Тэгэхээр энэ хүрээнд бол эхлээд энэ вакцинжуулахаас өмнө энэ малын эм тарианы чанар, вакцины чанар гэдэг юм дээр бас нэг тусгайлан одоо ажлын хэсэг гарч энийг нэг чанар байдлын нэг үзэж аваад тэгээд энэ вакцинжуулалтад орохгүй болохгүй юм аа. Ер нь одоо бид нар цаашдаа бол энэ ялангуяа энэ малын гоц салдуурт өвчин дээр бол онцгой гарах хэрэгтэй. Ялангуяа энэ сүүлийн үед гараад байгаа цэцэг өвчин байна, шүлхий өвчин байна. Энэ голомттой бүсүүдээ халдвар гүйжүүлэх энэ зэрлэг амтнаа згсэн одоо бас судалгаа хийдэг энэ шинжилгээ хийдэг ийм тал дээр одоо нэлээдгүй анхаарч ажиллахгүй бол сүүлийн жилүүдэд гарч байгаа энэ малын гоц салдуур төвчний тоо ол нэмэгдэж байгаа. Тийм учраас энэ тал дээр згсэн бид нар их онцгой анхаарах шаардлагатай маар. За мал эндгийн малын эрүүл мэндийн асуудлыг ингээд аваад үзэх юм бол энэ жилдээ улс их хурлаас жишээ нь 32 тэрбум төгрөгийн нийт мал эмнэлгийн салбарт баталж өгсөн байгаа. За эндээс бид нэр 12 тэрбум төгрөгийн вакцин авч байгаа. За вакциныг бол одоо хүлэн зөвшөөрөгдсөн буюу Монгол улсад дэгдсэн нөгөө шүлхий өвчний АО хэвшлийн тосон сурт вакциныг л бид нар Оросын улбаны улсын төрийн өмчийн дээрэс нь одоо дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагад олон улсын лабораториор хүлэн зөвшөөрөгдсөн энэ бүтээгдэхүүнийг л одоо сонгон шалгуулалтаар оруулж ирж малдаа хийж байгаа. Дотооддоо хүнсээ үйлдвэрлэхийн тулд эдлбэр газрыг 200 мянган гаар нэмэгдүүлнэ. Ингэснээр хүнсний ногоо тариалах, хүлэмжийн аж ахуйг дэмжихэд бодитоор нөлөөлөх тооцоолол байна. За хамгийн ихэнх нэгтлээ одоо Сэлэн аймаг дээр 50 мянган га гарах боломжтой байгаа гэж харж байна. За Төв аймаг дээр 22 мянга, Булган дээр 20 гэдэг ингээд за
халахгүй л тэр нэг дорнто 40. За бусд нь бол ер нь нэг за хинти дээр нэг 15,000 гарна. За захын дээр 13,000. За бусд нь бол нэг 5-аас доош гарна уу гарч ирэх. Тэр өдр бид нар байгаа хөдөөж хүн эдвэр газруудынхаа хэмжээ гаргаж ирнэ. Эндээс бид нар юу хэлж ирэх вэ? Цаашдаа бол энэ хөдөөж хүн эдвэр газрыг нэмэгдүүлэх боломж бол энэ хэмжээгээр хязгаартаа байна гэдэг дүгнэлт гарч иж байгаа. Энэ амар хүнсний хомсдол үүсэх эрсдэл өндөр байгаа. Тиймээс дотооддоо хүнсний бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх, суурийг бэлтгэх ажлыг төрөвчлөх шаардлага байгааг байнгын орны гишүүд сануллаа. Боловсон хүчний бэлтгэхээс эхлээд үйлдвэрлэл хөгжүүлэх, тэр дундаа суур дид бүтцийг инжилдээ багтааж шийдэх шаардлага байгааг алтныхан хэлж байна. Татварын мэрэгчсэн зөвлөх үйлчлэгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын гишүүн цогтватаар өнөөдөр өргөн мэдүүллээ. Улсын хурлаас татварын мэрэгчсэн зөвлөх үйлчлэгээний тухай хуулийг 2012 онд анх баталж байсан. За энэ хугацаанд олон улсын татварын харилцаа өөрчлөгдсөн, мөн мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулиуд шинчлэгдсэн. Тиймээс 2012 оны хуулийг шинчлэх шаардлага тулгарсан байна. Хуулийн төсөл 447 хэсэгтэй төсөл батлагдсанаар татварын мэрэгчсэн зөвлөх үйлчлэгээний зөвшөөрлийг этгээд болон хувь хүнд олгох эрхцүүн орчин бүрдэх юм. Америк нэгдсэн улс болоод Японд хуулийн этгээдээс гадна эрх бүхий хувь хүн татварын тооцоол хийж татварын тайлан гаргадаг. За энэ үйлчлэгийг татвар хураалт, хяналт шалгалтдаа бүрэн ашиглаж төрийн үйлчлэгийг хөнгөвчлөдөг байна. Татварын мэрэгчсэн зөвлөхийн үйлчлэгээний тусламжтайгаар төрийн татварын үйлчлэгээний ачааллыг багасгах, татварын тайлангийн үнэн зөв байдлыг бүрэн хариуцуулах төдийгүй энэ үйлчлэгээний гаргасан тайланг банкны системд зээл олгох үеийн нотолгоо болгох нь олон улсын жишээ юм а. PetroChina дачин тамсаг компанитай бүтээгдэхүүн хуваах гэрээг эргэж харах зайлшгүй шаардлагатай байна. Тухайлх юм бол 1 литр нефть гаргаж авахын тулд 2 литр гүний усыг ашигладаг. Энэ нь байгаль орчинд сүйтгэх цаашлаад хүрээлэн байгаа орчинд сөрөг нөлөө үзүүлэх эрсдэлтэй юм. Үүнээс гадна PetroChina дачин тамсаг компанит татуурын ерөнхий газраас 2017 онд 317 тэрбум төгрөгийн акт тавьсан ч өнөөдрийн хүртэл төлөөгүй зэрэг асуудалд анхаарал хандуулж тодорхой зохицуулт хийх шаардлагатай байгааг өнөөдрийн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны уралдаанаар хэлэлцлээ. PetroChina дачин тамсаг компанитай манай улс бүтээгдэхүүн хуваах гэрээг 1993 онд байгуулсан. Гэрээг үзүүлснээс хойш 26 жилийн хугацаанд түүхий тосыг бүгд найрамдахтай дард улс руу экспортлжээ. Бүтээгдэхүүн хуваах гэрээний дагуу тамсаг 21, тосон бол 19 талбайд газрын тосны ашиглалт, олборлолтын үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Одоогийн мөрдөгдөж байгаа хууль тогтоомжтой нийцүүлэн бүтээгдэхүүн хуваах гэрээг шинчилж, Монгол улсын хүртэх ашгийг нэмэгдүүлэх шаардлага байгааг улсын хурлын гишүүд хэлж байна. Байгаль орчны менежментийн төлөвлөгөө, тэгээд борлуулалтын төлөвлөгөө гэж ерөөсөй биелэгдэхгүй юм байна. Борлуулалтын төлөвлөгөө нь бол бараг 50% л яваад байгаа юм байна. Тэгээд ер нь төлөвлөгөөгөө шилжих бас хэцүү. Энэ дэр Монголын талаас ямар нэг хариуцлага хүлээлгэж чадах уу гэж асуулт байна. За энэ дотор 590 гари тонн химийн бодисын гог хаягдлыг одоогийн мөрдөж буй хууль тогтоомжийн хүрээнд шийдвэрлэх гэж энийг одоо ч юм яаж шийдвэрлэх гэж байгаа юм бол яаж тусах гэж байгаа юм бол гэрээнд маш яралтай энэ топо эдийн засагчид, хуульчид, олон улсын гэрээ хэрэгсүүгээр мэрэгсэн эрдэмтэд оролцуулсан мэрэгжлийн баг томилж экспертиз хийж дүгнэлт гаргах хэрэгтэй. Үнэхээр энэ гэрээний юу нь болохгүй байгаа юм, юу нь болж байгаа юм? Монгол улсад яагаад үр ашгаа өгөхгүй байгаа юм? Аа, өгж байгаа мүүгүй юу гэдэг тал дээр яг мэрэгжлийн өндөр түвшинд экспертиз хийж дүгнэлт гаргачиж бид дараагийн авах хэмжээг тооцох ёстой гэж би бодож байна. Татварын ерөнхий газраас 2017 онд 317 тэрбум төгрөгийн акт тавьсан. Одоо гэрний үд төлбөрийг төлөөгүй, мөн 590 гаруй тонн химийн бодисын хаягдлыг хууль тогтоомжийн хүрээнд шийдвэрлэхгүй бол байгаль орчин сүйтгэх эрсдэл өндөр байгааг байнгын орны гишүүд сануллаа. 317 тэрбум төгрөгийг 18 оноос эхлээ шийдэх ёстой. 18 оноос хойш 24 оноо хүртэл 5 жил одоо ингэж байхгүй байна. Яагаад ингэж байгаад байгаа юм? Ямар учиртай юм? Хууль дүрмэнд нийцэхгүй байгаа юм? Эсвэл татварын байгууллага ингэж буруу акт тавьчихсан юм? Ямар нэгэн мэдээлэл бол байхгүй байгаа юм. Татварын байгууллагатай бол уулзсан. Тэгээ энэ маш их юм ярьж байгаа юм л та. Банкны яамны төрийн нарийн бичгийн дарга энийг ахалж маран засах зүйлийг ахалж ажилладаг. Энийг энэгээр өөрөө үгүй гэж байгаа. Энэ гэрээний сүртэх Монгол улсын засгийн газрын Монголын ард түмний үр ашгийг бол нэмэгдүүлэх ийм зайлшгүй шаардлагатай байгаа учраас энэ их хурлын байнгын хорооны тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Ашигт малтамлын тухай хуульд бол заасан байдаг шүү дээ. Тусгай зөвшөөрөл эзэмшигч нь тухайн орон нутгаар хамтын ажиллагааны гэрээ байгуулж ажиллана гэдэг.
Тэгэхээр энэ тогтоолын 10-т нь байна л та. Энэ 10-т нь байгаа энийгаа бол хуулийнхын заалтын тавиад, хуулийнхаа ашигт нутгийн тухай хуулийн эдийн дагуу орон нутгтай хамтын ажиллагааны гэрээ байгуулж ажиллах гэд ингээд тодтогод бүр оруулаад өгөх нь зүйтэй. Байгаль орчны нөлөөлөх сөрөг нөлөөллийн асуудлаар бид нар байгаль орчны яамтыг нэлээд удаа ярьлаа. Тэгээд одоо гүний усыг ашиглаад байх юм бол Монгол улсын 2 дахь одоо газар тариалангийн нөөц бүс нутаг цөлжих аюултай болно. Тийм учраас энэ гүний усыг ашигладаг энэ технологиг боловлох гэрээний одоо өөрчлөлтийг хийх тал дээр онцгой анхаарах хэрэгтэй байна. 2025 онд газрын тосны боловсруулах үйлдвэр ашиглалтанд орно. Үүнээс өмнө түүхийдэ бэлтгэх, хайгуулын ажил эхлүүлж, нөөцөө тогтоох шаардлага бий гэдгийг хэлж байна. Түүхий нэгт боловсруулах үйлдвэр байгуулах юм бол эхний ээлжинд одоо энэ петрочанад ачин тамсаг бол бүтээгдэхүүнээ нийлүүлэх юм гэрээний заалт бий гэж байна. Энийгээ одоо тодтоход арай гэж 40 тэрбум доллараар өндөр өртөг зардалтай үйлдвэр байгуулдаг. Тэгээд түүхийн эдэрээ таг суух юм бол энэ шиг хэцүү юм байхгүй шүү дээ. Би өмнөдөө олгодуулж энэ саналыг хэлж байгаа. Энийг одоо манай банкны хороо бол нэлээд ихтлэх хэрэгтэй байна. За тэр байгаль орчинтой холбоотой, байгаль орчныг бохирдуулж байгаа холбоотой нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хийж ажиллах талбаатай гишүүдэн гаргасан санал дээр бол санал нэг байна. Ирэх сард банк ороодын гишүүдээр ахлуулсан ажлын хэсэг Петрочайнад очин тамсаг компанид ажиллаж бодтой хяналт хийхээ өнөөдрийн банкны хорооны хурлаар шийдвэрлэлээ. Манай улсын насан турш хүмүүсийн 25% нь тамхи татдаг. Тамхины эргэлээ өндөртэй орнуудын тоонд бас орж байгаа юм. За жилд дунджаар 20 сая блок тамхины эргэлээтэй манай улс импортоор орулж ирэх тамхины тоо хэмжээ нэмэгдсээр байна. Тамхи талтын нөлөөнд хүүхдүүд хамгийн их өртөх болжээ. Манай улсын тамхины хэрэглээ 857 тэрбумд хүрч байгаа нь дотоодын нийт бүтээгдэхүүний 2.3%-тай тэнцэж байгаа төдийгүй батлан амгалах салбарын зардлаас даруй 3 дахин их байна. Гэхдээ тамхин зөвхөн эдийн засгийн асуудал биш, байгаль орчин цаашлаад нийгмийн асуудал болоод байна. Учир нь өсвөр насныхны 15% тамхи татдаг гэсэн судалгаа гарчээ. Манай улсад жилд 4300 орчим хүн тамхинаас үүдэлтэй өвчлөөс болж нас барж байгаагийн 71% нь дал хүрэхгүй насандаа байна. Энэ бол нийт нас оролтын 17% гэсэн статистик байна. За гэхдээ хамгийн сэтгэл эмзэглүүлмээр баримт нь өсвөр насныхан буюу 13-аас 15 насныхны тамхины хэрэглээ эрс нэмэгдэж байгааг хэлж байна. За ялангуяа тэдний хамгийн ихээр үйлчлүүлдэг CU, GS гэх мэт сүлжээ дэлгүүрүүдээр электрон тамхийг ямар ч хяналтгүйгээр борлуулж байгааг анхаарах цаг болсныг их сурвалжууд хэлж байгаа юм. Энэ хүүхдүүд маш их тамхи татчихна. Ялангуяа тэр электрон тамхиг. Бэлэн ингээд зараад байгаа болохоор тэд нар ч мөнгөөр ингээд худалдаад авчиж ш. Мэргэжлийн байгууллагууд нь сая хянаасаа гэж бодож байна. Ер нь залуучуудыг татаад ирэхээр баг насны хүүхдүүд сонирхоод татна. Тэгэл тэрнээс даймжирал ер нь тамхины хэрэглээ ихсэл ийггүй болно ш. Эцэг эх рүү хандсан нэг юм бодлого байрж одоо тэрийг хориглох одоо тийм хүчээр биш ухамсарлуулах тэр хор холбогдлын таниулах ийм нүд хэрэгтэй. Электрон тамхи хүүхдүүд маш ихээр татж байгаа. Тэрнээсээ манай сургуульд маш их ажиглагддаг. Электрон тамхины хэрэглээг одоо насан туршидтэй аваад үзэх юм бол бараг 2 дахин их байгаа. Энэ бол 19 оны одоо судалгаа. Тэгээс одоо 19 оноос хойш одоо 3 жил өнгөрлөө. Ялангуяа одоо ковидын цар тахлын энэ үед одоо энэ электрон тамхины борлуулалт бол маш ихсэж байна. Мэдээллийг бодитоор авч чаддгүй тийм ээ. Эрүүл мэндийнхээ үнцнийг бүрэн гүйцэд ойлгож чадаагүй хүүхд өсөр үеийнхэн маань одоо автах эрсдэл бол өндөр байсаар байна гэж үзэж байгаа. 2018 оноос эхлэн дэлхийн нийтээр янжуур тамхины хэрэглээ огцон буурч эхэлсэн учраас маркетингийн аргаа өөрчлөн электрон тамхийг сурталчлан зах зээлд нийлүүлж эхэлсэн. Бидний дотооддоо үйлдвэрлэх тамхины жилийн хэрэглээ 4 сая блок, харин импортоор орж ирэх хэмжээ 15.3 сая блок байгаа нь нийтдээ 19.3 сая блок тамхи хэрэглэж байна. Харин электрон тамхины хувьд мөнгөн дүнгээр үнэлвэл бараг 11 тэрбум төгрөгийн худалдаа авалт хийжээ. 15-аас дээш насны хүн амдаа энийг харьцуулаад үзэх юм бол дунджаар 8.1 блок тамхи одоо чилдэ нэг хүн ногдож ингэж харагдчихэ. Сүүлийн 5 жилийн дунджаар одоо энийг харахаар нэг тэгж буурсан үзүүлэлт бол харагдахгүй байгаа. Дэлхийдээр 1.1 тэрбум хүн тамхины хэрэглээтэй байгаагийн 80% нь баг дунд орлоготой хөгжил буурай орныхан байна. Ялангуяа сүүлийн үед эрүүл мэндэд сөрөг нөлөө ихтэй гэдэг нь батлагдсан электрон тамхины хэрэглээг энэтхэг Сингапур, Сир, Норвег зэрэг дэлхийн 11 улс орон бүрэн хориглосон нь нийгэмд гарах сөрөг үр дагавраас сэргийлж өсөр үеийнхний хамгаалсан бодлого байсан гэдгийг мэрэгчлэнүүд онцолж байна. Иймд энэ асуудал тодорхой зохицуулалт хийх цаг болсныг хүндлээ.
Олон улсад тархаад байгаа сармагчны цэцэг өвчнөөс сэргийлэх зөвлөмжийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан. Сармагчны цэцэг өвчин нутагшмал биш, улс орнуудад дэгдэлт байдлаар бүртгэгдсэн байна. 2022 оны 5 дугаар сарын 13-нд анх бүртгэгдсэн энэ өвчин одоо Бэлэг, Канад, Герман, Франц, Итали, Португал, Испани, Швед, Их Британь, Америк нэгдсэн улс гэсэн 10 улсад тархжээ. Энэ өвчин нутагшмал биш, манай бүсийн 3 улсад бүртгэгдсэн байна. 5 дугаар сарын 20-ны байдлаар лабораториор батлагдсан 87 тохиолдол сิจгт 28 тохиолдол аль биесээр бүртгэгдсэнийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлжээ. Энэхүү халдвар төвчин цаашдаа бусад орнуудад тархах магадлалтай байгаа юм. Тиймээс гарын ариун цэврийг сайтар сахиж, спиртэн суурьтай гар халдвар гүйжүүлэгч хэрэглэх хэрэгтэй. Мөн вирус тээж болзошгүй зэрлэг ан амьтны мах идэх харьцахаас зайлсхийхийг олон улсын эрүүл мэндийн байгууллагаас зөвлөжээ. Өвчний шинж тэмдэг нь идээт болон цэврүүд тууралттай байдлаар илэрдэг юм байна. Боловсролын үнэлгээний төвөөс 2022 оны эсэлтийн ерөнхий шалгалтын хуваарийг гаргасан. Эсэлтийн ерөнхий шалгалтыг 6 дугаар сарын 23-нд 10 цагт түүхийн шалгалтаар эхлэх юм. Мөн тухайн өдрийн 14 цагаас англи хэлний шалгалтаар үргэлжлэн шалгалтад иргэний үнэмлэх болон түүнтэй дүйцэхүйц баримт бичиг, бүртгэлийн хуудас, суудлын хуваар бүрэн дунд боловсролын гэрчлэгээтэйгээ ирнэ. Энэ онд нийт 33,000 гаруй суралцагч ерөнхий боловсролын 12 дугаар ангийг төгсөж байна. Сая ертөнцийн дэлхийн хөтөлбөр боловсролын булангаараа үргэлжилж байна. Тэгэхээр багш нарын цалин олон улсын түвшиндээ харьцуулахад хэд дахин бага байдаг. Тийм учраас багш нарыг ур чадвараар нь ангилж одоо авдаг цалин урамшууллыг нэмэгдүүлэхээр болсон байна. Энэ тухайд гэрэнгүй мэдээллийг хүргэхээр студид сэтгүүлч Ган Эрдэнэ ажиллаж байна. Тэгэхээр Ган Эрдэнэ, багшийн гүйцэтгэлийн үнэлгээний шалгалт өнөөдөр эхэлж байгаа. Энэ шалгалтад ер нь хэдэн сургуулийн хэдэн багш хамрагдаж байгаа юм бол за дээрээс нь шатлсан байдлаар ингээд цалин нэмэх гэж штэ. Тэгэхээр ер нь хэдэн хуваар ойролцоогоор нэмэгдэх юм төлөв байгаа. За дэлгэцэнд бол яг хэдэн сургуулийн хичнээн багш нар шалгалтанд оролцохыг харуулж байна. А таны дараагийн асуултанд хариулахад бол нийтдээ өндөр оноо авсан багш нар бол хамгийн дээд нь одоо авж байгаа цалин урамшууллаа 25% нэмэгдүүлэх бүрэн боломжтой гэсэн үг. За дэлгэцэнд харагдаж байна. Нийтдээ улсын хэмжээнд 654 төрийн эмчийн сургууль байгаа. Эдгээр сургуулийн 30,000 гаруй, за тодруулах юм бол 30,111 багш өөрсдийн үнэлгээний багшийн гүйцэтгэлийн үнэлгээний шалгалтанд бол хамрагдах учиртай болсон. За тэгээд энэ шалгалтанд хамрагдах талаар боловсруулын үнэлгээний төвөөс бас бид бүхэн тодруулсан юм. Яаж одоо яг шатлалаар тийм ээ 5%, 10%, 15%, 20%, 25% гэдгийг хэрхэн яаж тодруулах юм бэ гэдгийг бид нараас асуусан байна. Нийт хамрагдсан багш нарыг бид нар бас 6 түвшинд дуусч ангилж байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг аль бүлгийнх нь яг ямар багш нар нь 10% урамшуул авах байд үнэн цалингийн ямар багш нар нь 15, 20, 25% хувийн урамшуулыг яаж олохгүй гэдэг асуултыг бол үнэлгээний үр дүндээс л урж шийддэг. Харин одоо өртөд авж байгаа багш нарын үндсэн цалин болон бусад тогтмол авж байгаа нэмэгдлүүд дээр бол энэ огт нөлөө байхгүй авдаг зарчмаар авдаал явна. Энэ одоо гүйцэтгэлийн үнэлгээний үр дүндээр авах урамшил бол түүн дээр авж байгаа тогтмол нэмэгдлүүд дээр нь нэмэгдлээр орж ирэх ийм үр дүнгийн урамшууд байгаа мөн гэж ойлгож байна. Тэгэхээр яг энэ багш нараас авж байгаа дөрвөн төрлийн ерөнхийдөө юу байгаа үзүүлэлт байгаа. Юуг нь харах юм бэ гэж. За нэгдүгürt бол сурагчдынх нь сурлагын амжилт буюу хичээлийг нь сонсдог сурдаг тэр сурагчдад ямархан амжилттай байна те. За дээрэс нь багш өөрийгөө хөгжүүлэх тал дээр яаж ажилласан байна. Хүүхэд хамгаалал хөгжлийн ажил дээр багш өөрөнд хэрхэн оролцоотой байв. А сургууль олон нийтийн ажилд оролцсон байл зэргийг нь үнэлж багшийн гүйцэтгэлийн үр дүнг нь бол үнэлэх юм байлээ. За өнөөдрөөс эхлээд 27-ны өдрийн хүртэл яг энэ нэгдүгээрх одоо шалгуулт боيو сурагчдын сурлагын амжилтыг нь шалгаж байгаа. Тухайн багш хичнээн хүүхдэд одоо хичээл ордог юм байна. Тэдгээр хүүхдүүдийн тодорхой хувийг нь рандом буюу санамсаргүй түүрийн аргаар сонгож аваад тэр одоо сурагчдаас нь шалгалт авна. За тэр шалгалтынх нь дүнгээр бол харьцуулаад бол тэр багшиг үнэлнэ гэж ойлгож байгаа. За харин энийг шалгаруулахад бол тухайн нэг сургуулийн эрхлэгч өөр нэг сургууль дээр очиж хяналт тавьж байгаа. Тэгээ тойрог системээр одоо манай сургууль дээр өөрний сургууль эрхлэгч хэмтчлэр яваад бие биенийг янж байгаа. Тэгээ бидний өнөөдөр 5 дугаар сургууль дээр очиход 149-р сургуулийн сургалтын менежер нэрчсэн. Одоо шалгалтыг нь хянаад хяналтынх нь одоо тэр хуудастай ажиллаад байжсэн. Тэгээ тэр хүнээс бас энэ чиглийн тодруулга яриг авсан юм аа. Би 149-р сургуулийн сургалтын менежер. Метрал бол төсрөлийн үндгийн төвөөс нэм гарагт тарагдсан. Бид нар болохоор ласт ламтай нүглэж аваад өглөө цатлаад
тэгэд хийж байгаа да. Багш нарын гүйцэтгэлийн үнэлгээ төврийн аргаар авч байгаа. Тэгээд төврийн үнэлгээ боловсруулалтын үнэлгээний төвөөс авчиж байгаа. 5G гэдэг ангиас отгон сүрэн багш урд юм байна л да. Тэнгүүд ч энэ багшаас 11 хүүхдийн материалыг шалгаж Багш нарын хувьд харин тодруулахад яг энэ санамсаргүй төврийн арга бол бас зарим багшид азтай заримд нь азгүйгээр нөлөөлөх юм биш үү гэсэн байр суурьтай байдэ. Жишээлбэл одоо эдгээрийн хонц сан сурлах хүмүүсээс нь биш сурлага муутай хүмүүсээс нь сонгогдчихвол миний үнэлгээг тэр хүмүүсдэр үнэлэгдэх гээд байна гэсэн байр суурь бас илэрхийлж байсан. Тэгэхээр ер нь нийт бүх хичээл орд хүмүүсээс мань авбал яасан бэ гэсэн саналыг ерхий боловсруулалтын багш нар одоо илэрхийлж илээ. Манайх 46 хүмүүстэй. Тэгээ одоогор бол 28 хүмүүс алдсан. Ямар ямар хичээлээр? Математик, монгол хэлний хичээлээр. Хүүхдүүд бол угаасаа сайн таамуудад, зарим нь бол хичээлтэй сайн мэддэг, зарим нь бас таарах хүүхдүүд байгаа. Тэгэхээр та хүүхдүүдээс бүгднгээс навсан дээр гэж бодож байгаа юу? Ер нь л тийм. 530 хүүхдэд 6-аас 4 ингээ хичээл орж байгаа. Тэрнээс одоо 26 хүүхд ингээ төвөр харуур сонгодоод шалгачаа. Заавч үнэг ангихгүйгээр авахсан бол орж байгаа бүх ангиас нь ч юм уу. Тэгэж авал бас зүгээр юм болов гэж бодсон. Үнэлгээгээр нь ингээд талуур амшуулал нэмий гэж байгаа энэ төрцгийн бодлогоор таймаар байр суурьтай байгаа. Яг үнэлгээний зүгээр яг бодтой байчаад бол болно л гэж бодож байна. Багш нар бол нийтдээ 100 оноо авах хэвээр байна. Яг энэ сурагчдаас нь авж байгаа оноо бол тэр багшд 25 оноо авчирна. За ингээд 100-аас багш нар хэдэн оноо авсан байна гэдгийг дундажлаад ингээд 6 төвшин гаргаад хамгийн нэгдүгээр төвшөнд байгаа багш нарт бол 25% цалингийн нэмэгдэл дараа нь 20% гих мэтчилэн шатсанаар явах юм билэ. А гэхдээ сургуулиудыг төвшин төвшнөөр нь хичээл зааж байгаа тэр хичээлийн агуулгыг нь өөр өөр хэлбрээр нь боловсролын үнэлгээний төвөөс бол ялгаж үнэлнэ гэдгийг илэрхийлж ирсэн юм а. Багийн төвшөнд, сумын төвшөнд, аймгийн төвийн сургуулийн төвшөнд, хотын төвшөнд гэдэг байдлаар нь тусвар дээр нь одоо үр дүн гаргаж чаднаас өөрөөр хэлэх юм бол бид нар Хинтээ аймгийн Галшир сумын ерөнхий боловсролын сургуульд ажиллаж байгаа нэг багшийг хотын нийслэлийн нэгдүгээр сургуулийн багштай хооронд нь харьцуулаад сайн муу гэдэг үнэнэ гэсэн ойлголт биш байхгүй юу? Багийн сургуулиуд багтай, сумын сургуулиуд бол сумынхаа төвшөнд л харьцуулаад ирсэн үнэтнэ гэсэн үг. А 20 дугаарт бид нар бүх сургуультын орнд авж байгаа учраас бас хичээлүүдийн онцлогийг бас харуулж байна. Өөрөөр хэлэх юм бол дуу хөгжим зааж байгаа багшрыг бид нар математик зааж байгаа багштай хооронд нь харьцуулаад үнэтэж болохгүй байхгүй юу? А тэгэхээр ингээд тус бүр дээр нь кадастраар тооцож багшийн үнэлгээг үр дүн бодтойгоор нь гаргах ийм үнэлгээний одоо статистик хэмжилтийг боловсруулалт хийж ажиллаж урд нь болж байгаа гэсэн. Тэгэхээр хаан эрдэнэ багшийн гүйцэтгэлийн үнэлгээний шалгалт ингээ эхэлчихсэн шүү дээ. Тэгэхээр одоо ингээд явж байгаа шалгалтын үр дүнгээр л одоо тухайн багш хэдэн хувийн цалин нэмэгдэх үү гэдэг нь ингээ шууд шийдэгдчих юм уу? Аа. Гоё сайхан асуулт байна. Яг энэ үнэлгээний хуваар бол 9-р сарын 1-ний эсвэл багш нар маань цалингийн нэмэгдэл авна. А энэ нь 12-р сард л үргэлжлэх юм байна. А 12-р сард дахиж авна. Тэгээд энэ нь болохоор энэ улирх хичээлийнхэн жилийг дуустал үргэлжлээд ингээ ерөөсө жил болгоны 12 дугаар сар 5 сард багш нараас тогтмол юм шалгалт аваад ирэхээр багш өөрөө өөрийгөө энэ хугацаанд хөгжүүлэх өмнө нь 10% нэмэгдэл авдаг гэсэн бол 25% авахыг эрмэлзэх гэх мэтчлэн багшд өөрт нь ахиц гарснаар нийт одоо боловсролын систем цайнаар нөлөөлнө гэдэг бодлогыг бол боловсрал шинжилгээ хааны яамнаас баримталж байгаа юм. За мэдээлэл өгсөнд баярлалаа. Баярлалаа. Хүүхдийн хор тавдрын өвчлөл сүүлийн 10 жилд 2 дахин нэмэгдсэн байна. Өнгөрсөн онд 115 хүүхэд хор тавдраар өвчлөсөн болох нь батлагдсан. За үүний 40 орчим хувь нь цусны хор тавдар байсан бол 20 орчим хувь нь тарих мэдрэлийн хавдар байжээ. Иргэн А 7 5 2 насны 3 хүүхэдтэй. Харин түүний бага охин нь ойр ойрхон ханаа төрөх, дархлаан сулрах зэрэг шинж тэмдэг илэрч байжээ. Урт хугацаанд эмчилгээ хийлгэсэн ч биеийн сайжрахгүй нэмж өвдсөөр байсан. Тиймээс дэлгэрэнгүй шинжилгээ өгөхөд цусны хор тавдартай гэдг нь онцлогдсон байна. Яг ийм байдлаар хүүхэдэд ямар нэгэн шинж тэмдэг илэрвэл мэрэгжлийн эмчэд хандах шаардлагатайг хэлж байсан юм а. Хүн чинь яг өвчнөд тулаад ирэхээр одоо охиныхаа өмнөөс би ч гэсэн сэтгэлээ хаттай байх ёстой гэж таньичлэр гэр бүлээрээ ярилцаал. Тэгээл охиноо эмчлүүлэхээр шийдсэн. Цус хийн. Яа тэр мэр чинь бол бидрээ даамир хүнд ч цус хийх чинь. Тэгээл тэнгүүт өдрөөс өдөрт ер нь хүүхдийн маань би энэ аваад ингээл сажирал эмчилгээнийхээ үр дүн аваад явчихна. Тэг юм хамгийн их баярсан юм нүгэ гэвэл бас Монголда өйдөгдөг эмчлэгддэг өвчин шүү гэж хэлсэн байгаа. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн цусны эмгэг хавдар судлалын тасагт жилд дунджаар 100 гаруй хүүхэд энэ төрлийн өвчнөөр оншлогддог. Тууштай эмчилгээ хийлгэсний үр дүнд 70 гаруй хувь нь бүрэн эдгэрчээ. Эцэг эхчүүд хүүхдтэд тавих анхаарал халамжаа сайжруулж, эрт үед нь шинжилгээ өгч эмчлүүлэх нь чухал байна. Тэгээ хүүминь сүүлийн нөгөө нэг саруудад нэг жоохон тураад ирсэн.
Тэгэл за манай өвч турж байгаа юм байна да гэж боддог. Өвчний маань ингээд системд гэлрээ явж ирсэн байлээ. 6 сарын хийм имчилгээ хийлгэхээ одоо баг 4 сарынхыг нь хийлгээ дуусч байгаа. Ер нь бол анх ирснийг отоход хүмүүс аюу сайжирч байгаа. Анх бол хөл дээрээ явж чаддгүй хамар амнаас нь цусгоожоод лэн хэцүү ирсэн. Тэгээд одоо бол аюу сайн болсон. Дэмжнэртаа их баярлж байгаа шүү. Баг хүмүүс ч яг ингээд имзэглээд ингээд бөмбөрүүлээд ингээд ахаар нөгөө бүр олон эрхлээд ингээд бүр ингээд байх болчдаг. Том хүмүүсд болохоор ингээд бүр өөрөө ингээд тусгаарлчд юм лээ. Би нэг юм юу шүү өвчтөө гэт ингээд амар өөртөө нэг юм амар хан босгочд юм лээ. Тийм бүгдөө л хамтдаа энэ нөгөө өвчнөө хорт хавдар гэл тэгэхээр амар хүн дээр тусгаар идэхгүй хорт хавдар ер нь 50 муугаар төгснө гэж бодохгүйгээр хамтдаа сэтгэлийн тэнхээтэй байж л ялан дийлнэ гэж бодчих. Нэмжилж явах хугацаанд олон сайхан хүүхдүүд эрүүл сарвал болоод үнэхээр гайхамшигтайгаар одоо ажиллаа хийсэн маш олон усад хүүхдүүд бай. Одоо бүр том болцсон. Зарим нь бол 3-4 хүүхд гаргачихсан. Тэгэхээр ер нь хавдар гэж өвчин бол хүндэж тохиолдож болно. Энэ өвчин бол эдгдэг өвчин. 35 үндэсний хорт хавдартай хүүхд ажиллагдсанаас 70% нь эдгээд гарсан байгаа. Хүүхдийн хавдар, цусны хавдар бол маш сайн хэм имчилгээнд үр дүн өгдөг хавдар аа. Тэгээд энд чинь бид нар яадаг вэ гэхээр уран болгоод нөгөө энэ 5-6 сар хүнд имчилгээ даваа тулсан хүүхдүүдтэй юм хоох цогтдаг. Энийхээ ер нь бол бид нар ингээд илүү нэг их дүүргээд хүүхдүүдтэй мэдрэл нөгөө бахархал болсон самар бол энэ аа. Энийг удахгүй ингээд дүүрнэ. Хүүхдүүдийнхээ зургийг илүү хавчраад ингээд наалгана. Насан турсан хүний хорт хавдрын өвчлөл амьдралын буруу хөвчлөөс шалтгаалдаг бол хүүхдийн хорт хавдрын 90% нь шалтгаан нь тодорхойгүй байдаг байна. Мөн манай улсад жил ирэх тусам хүн амын дунд хавдраар онцлогдох насны тоо залууж холжээ. Тиймээс хүн бүхэн өөрийн эрүүл мэндэд анхаарал хандуулах хэрэгтэй байгааг эмчнэр анхааруулж байна. Хүүхдүүдийн дунд хорт хавдрын өвчлөл их байгааг та бүхэнд үзүүллээ. За тэгвэл тарих мэдрэлийн одоо месаст орж байгаа хүүхдүүдийн тоо буурахгүй байна. Шаасны нэрэмжт улсын 3 дугаар төв эмнэлэгт яг энэ чиглэлээр Америкийн нэгдсэн улсын мэдрэлийн месаслын баг ирж ажиллаж байна. Манай улс мэдрэлийн месаслыг дурангаар хийдэг болсон месаст орж байгаа хүмүүсийн 30% нь хүүхдүүд байдаг байна. Улсын 3 дугаар төв эмнэлэгтлэхэд жилд тархины усчилттай 50 гаруй хүүхдэд мэс засал хийдэг байна. Энэ төрлийн хагалгааг гуурс тавих аргаар хийдэг байсан. Үүнээ шалтгаалan 2-оос дээш жилийн дараа дахин хагалгаанд орох тохиолдол цөөнгүй. Харин өнгөрсөн жилээс энэ төрлийн хагалгааг дурангийн аргаар хийж эхэлсэн нь чухал ач холбогдолтой гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Урд нь одоо механикаар шууд л ингээд уурсах чиглийн өөрчлөлт хагалгаа хийжсэн бол сүүлийн үед бол бид нар гуурсаар гуурсыг одоо тавиха болоод тийм ээ тэр шингэн ялгалтыг нь багсах болон шинээр сууг үүсгийг нь дуран ашиглаж хаалга хийж байгаа. Ингэснээр хүүхдийн цаашд одоо учирч болох эрсдлийг нь багсгаж байгаа юм. Хүүхдийн тарих нугасанд шингэн үүсгэд байгаа судаслаг багцыг төлөх болон дурангийн аргаар чөлөөлж хийдэг нь энэ хаалганы онцлог юм. Харин үүнийг нээлттэй мэс заслаар хийвэл бүр маш том хэмжээний мэс засал болох байсан. Монгол улсын мэс заслын эмчнэр маш чадварлаг, тиймээс энэ төрлийн дурангийн хагалгааг илүү өндөр түвшинд хийхэд бидний хамтын ажиллагаа томоохон дэмжлэг үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Улсын 3 дугаар төв эмнэлгийн мэдрэлийн мэс заслын тасагтлахэд 2017 онд 1100 гаруй, 2019 онд 1300 гаруй, 2020 онд 1500 гаруй мэс засал хийгдсэний 30% нь хүүхдийн тарих нуруу мэдрэлийн мэс засал хийгдсэн байна. Нийтдээ 39 иргэнд бол мэсслийн тусламж үйлчлэгийг үзүүлээд байна. Тэгэхээр 39 иргэн өөрийнхөө эх орнд өндөр түвшний Монголд амжилт боломжтой одоо мэсслүүдийг одоо хийлгэсэн гэсэн гадны багтаа амтарч. Тэгэхээр Оросын албаны улсын баг одоо утгагүй дараагийн 7 өнөخت орж ирэх гэж байна. За Оросын албаны улс Америк, Солонгос одоо Люксембург гүрж гисэн одоо те улсуудаас бол нийт 5 улсаас бол 7 одоо удаагийн 12 чиглэлийн эмч мэрэгчлэлтэнд ирж дандаа Монголд хийгдэх боломжгүй мэсслийн тусламж үйлчлэгээний чиглэлээр хамтарч уу ажиллаж байгаа. Манай улсад эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг иргэдэд хүртээмжтэй цаг алдалгүй хүргэх нь чухал байна. Тиймээс дотооддоо хийгдэх хавдрын болон олон төрлийн хагалгааг олон улсын стандартад нийцүүлэх зорилгоор эмнэлгүүд дээрх жишээ шиг олон улсын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх нь чухал ач холбогдолтой юм аа.
Доктортой өвчлөлийн дэд хороо, агаарын бохирдлыг бууруулах асуудлын дэд хороо, нэгдсэнстэй байгууллагын хүүхдийн сан хамтраад агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх сэдвээр зөвлөлт хуулцалт хийлээ. 2017 оноос хойш агаарын бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн ч үр дүн хангалтгүй байна. Энэ бол цахилгаанаар халддаг дулаанаа алддаггүй агаар сэлгэлт сайтай Монгол гэрт тохируулж хийсэн чип багц. Гэрийн яндангаас утаа гарахгүй, гэрт байгаа хүмүүс даарахгүй бас аяд тухтай байх боломжийг энд танилцуулж байна. Гурван тийш арс юм халаагууртай. Халаагуурыг нэг нүү эрч хүмшийг нь хэмжээд зүйл нь термостат гэж зүйл байдаг. Яг хэдэн градус сонгох вэ гэдэг өөрөө сонгоч нь автоматар ажиллаа явчихна. Хоёр дахь нь дулаалаг. Хэд хэдэн зүйлтэй нэгдүгээр тийм дотор цагаан бүрээс нь уур нэвтрүүлдэг. Завсрын бүрээс нь болохоо ус нэвтрүүлэхгүй уур нэвтрүүлдэг. Ийм хоёр бүрээстэй дээрээс нь шалвч байж байгаа. Шалвчны өөрийн дотор талтай 20 метр, дотор гадна хаяавч, тэгээд хаалга, хатвчны дулаалга өрөх гэсэн нэг ийм иж бүрдэлтэй гэрийн дулаалга байж байгаа. Агаар оруулах ийм хоёр нийлхийтэй энд нь гаднаас агаар орж ирнэ. Тэгтээ шүүгдэт орж ирнэ. Хоолунд бэлдэх юм угаах шиг их чийг ялгарч байгаа нөхцөл бас давхар ийм сэнс ажиллах боломжтой. Тэгээд энэ нэмэлт ийм тоонд дулаалах гэсэн ийм бүрдэлтэй байж байгаа. Энэ мэд агаар орчны бохирдлыг бууруулах олон технологи байна. Тэр бүгдийг байгальд ээлтэй учраас жилд 3% хүүтэй ногоон зээлээр авч болно. Экологид эерэг нөлөөтэй томоохон бүтээн байгуулалтуудыг ч улс олон улсаас хөнгөлөлттэй нөхцлөөр дэмжих юм байна. Ногоон байшин барих юм бол таны байшинд орох гэж байгаа хүн 4% ч байдаг юм уу 6% өнөөдөр ипотекийн зээл авах энэ боломж олцоогоор хангаж өгөхтэй гэдэг. Өнөөдрийн хурал дээр бол бид нар энэ үндэсний хөтөлбөрийнхаа хэрэгжилтийг сонссон цаашид энэ техник технологийн шийдлүүдийг илүү харсан юм хурал боллоо. 2017 оноос 2020 оны хооронд 456.1 тэрбум төгрөг зарцуулагджээ. Одоо зарим нь ашиггүй зарцуулагджээ гэдэг бас дүгнэлтүүд гарсан байна. Тэгэхээр энэ дээрээ дүгнэлт гаргаад бид нэ энэ хурлаасаа зөвлөмж гаргаад энийхээ дагуу одоо хамтраад ажиллах учиртай юм аа. Шахмал түлш бол агаарын бохирдлыг бууруулах эцсийн шийдэл биш гэдгийг зөвлөгөөнд оролцогчид хэлж байсан юм а. Үүнийг дунд хугацааны бодлого гэж үздэг байна. Харин урт хугацаанд хайбрид хаус руу иргэдийн хэрэглээ шилжих ёстой гэж байлаа. 2021 онд нийтдээ 190 мянган орчим яндан байсан бол нэмээд одоо хөдөө орон нутгаас 8 гаран айл өрх болоо шилжиж ирсэн байх. Жишээтэй. Тэгэхээр бид нэр ийм богино хугацааны тодорхой хэмжээнд агаарын бохирдлыг бууруулах дээр ажиллах ёстой юу? Эсвэл урт хугацааны хөтөлбөрүүд дээр ажиллах ёстой юу гэдгийг өнөөдөр хэлцэж байгаа гэсэн үг. Зөвлөгөөнд оролцсон нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төлөөлөгчид нүүрсний хэрэглээг аажмаар халж, хүлэмжийн хийн ялгарал багтай цэвэр эрчим хүч дулааны хөөсөр шийдлийг нэвтрүүлэх талаар одооноос анхаарч бодлогын шинжилэлт хийх хэрэгтэйг онцолж байна. Монгол улсын сонгуулийн тогтолцооны давуу болон сул талыг Конрад Аденауэрийн сан удирдлагын академитэй хамтран хилцүүлэг өргнүүллээ. 1992 онд сонгуулийн хуулийг анх дахаар ардчилсан үндсэн хуультай нийцүүлэн баталснаас хойш 2012 онд холимог тогтолцоод сонгууль явуулсныг тооцвол сонгуулийн тогтолцоо өөрчлөгдөөгүй хууль хувьсаж байсан юм а. 2012 оны тооцвол Монгол улс сонгуулийн мажоритар тогтолцоог сонгож байжээ. 2012 онд 42-28 гэсэн холимог тогтолцоог нэг удаа хуульсуулгасан. Гэвч эдгээр сонгуулийн тогтолцоо бүр нь өөр юм давуу болон сөрөг талтай. Олон улсад сонгуулийн тогтолцоо хуульд өөрчлөлт оруулахын тулд ард иргэдэд хамгийн ихэнд сонсдог байна. Сонгуулийн тогтолцоог өөрчлөн гэдэг нь улс орнуудын хувьд үндсэн хуульд өөрчлөлт оруулах шаардлага үүсч байдаг. Тэгэхээр сонгуулийн тогтолцоонд өөрчлөлт оруулах гэдэг нь хөнгөн байдлаар шийдэх асуудал биш юм. Урт хугацааны судалгаа шинжилгээ, эрдэмтдийн дүгнэлт, улс төрийн намуудын ойлголцол чухал. Цаашлаад ард иргэдийн дунд санал асуулга явуулах зайлшгүй шаардлагатай. Мажоритар буюу газар нутгийн хэмжээ хүн амын тоогоор хувааж мандат олох байдлаар олонхын саналаар сонгогддог тогтолцооны эрэг тал нь засгийн газрын тогтвортой байдал, сул тал нь нийт сонгогчдын 51% санал авсан нам засгийн газраа бүрдүүлдэг. Хувь тэнцвүүлсэн тогтолцооны эерэг тал нь намуудын тал бүрийн оролцоог хангах боломжтой ч сул тал нь төрийг тогтворгүй байдлыг бий болгодог. Яг ийм жишээ гадаадын улсууд туулж өнгөрөөсөн. Голланд улс маш олон бүлгэлүүдтэй тэр төлөөллийг хангах гад босоо оноогоо одоо хувийн ам маш бага тавьдаг. Тийм учраас парламентэд 17 нам орж ирж тэгээ засгийн газраа байгуулах гэд бүтэн жил болсон. Ийм гашуун туршлага байна гэж байна. Тийм учраас энэ хитрхи одоо босгохыг баг тавьж хитрхи олон нам жижиг намууд орж ирэх явдал бол нэгдүгээр засгийн газар байгуулах төвөгтэй болдог.
хоёр дугаар парламентт болон парламентийн гадна төрчил их явагддаг. Манад аль нам олон хүснөө шалтгаалан сонгуулийн хуульд өөрчлөлт оруулж ирсэн. 1992 оноос хойш 5 удаа сонгуулийн хуулийг бүрэн шинчилж 6 удаа өөрчлөлт оруулсан. 2002-2004 оны 9 тооцоол ерөнхийлөгчийн болон улсын их хурлын сонгуулийн мөчлөгийн өмнө тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орж байж, гэвч сонгуулийн хууль багадаа 8 жил тогтвортой хэрэгжих шаардлагатай байдаг байна. Монголын одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд гарсан тэр алдаа, тэр асуудлыг, тэр сул талыг арилгах аль одоо оновчтой систем байна гэдгийг одоо нийтэрэл ярих хэрэгтэй. За өөрөөр хэлбэл Шинэ Зеландад, Канадад яг иймэрхүү одоо асуудал тулгарч байгаа иргэд нөө тогтолцооны системийн талаар ойлголт багтай. А тэгээд дээрэс нь одоо тогтолцоог өөрчлөн гэдэг асуудал нэлээд бас тийм ээ. А эдийн засгийн бас тодорхой хэмжээний утга явуудж байгаа учраас эсэргүүцэл бас тулгардаг. Тэгэхдээ улс орнуудын дунд бол энэ иргэдийн соён гэрэглэх үйл ажиллагаа асар хэмжээний хийгдчихсэн. Төрийн тогтвортой байдлын хангахын тулд мажоритар хяналтын тогтолцоог бүрэн хангах гэвэл пропорционал тогтолцоог бид сонгох ёстой. Эсвэл холимог тогтолцоо гэсэн гурав дахь сонголт бий. Гол нь иргэдэд ойлгуулж оролцуулах шаардлагатай байна. Улсын дунд New Story хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд ахлах ангийн сурагчдад мэрэгчлээ зөв сонгоход нь дэмжлэг үзүүлэх хөтөлбөр хэрэгжиж байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яам гэр бүл хүүхэд залуучуудын газар Монголын залуучуудын холбоо хамтран хэрэгжүүлж байна. Өнөөдөр Баянзүрх Сүхбаатар дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад сургалт хэлэлцүүлэг өргнүүлсэн байна. 21-р сургуулийн ахлангийн сурагч Хишиглам дунд ангиас ирээдүйд эзэмших мэрэгчлээ сонгожээ. Ээж нь багаас нь хүүхэлдэйний хувцс хэрэгэл хамтран ойхонсноор дизайнер мэрэгжил эзэмших хүсэл үүссэн. Ондоо ахлангийн сурагч тэрээр ойл жимглэл зарим хувцсаа өөрөө зургийг нь гаргаж эсгэж ойж өмсдөг болжээ. Би бүр 9-р ангиас эхэлж бэлдэж эхэлсэн. 9-р ангиас янз бүрийн хувцсны хэсгэн болон хувцс загварын хэсгэн болон янз бүрийн нэг юм гар урлал гэдэг та. Тийм гар урлал талдаа өөрөө яриа хөдөлж хэлсэн бүтээлч талдаа креатив байдлаараа гэсэн үг логик талдаа биш. Аа гэтээ мэдээж хажуугаар нь логик талаа ч гэсэн хөгжүүлэх гээд одоо явж байгаа. Би анх яг ахлахаа ингэ дөрөхтэй ингээд мэрэгчлээ сонсох байхгүй. Тэгээ манай аав хоёр болохоор дандаа хуулийн өмс байхгүй. Тэгээд би ерөөхдөө надаа ингээд эргэцүүч мэрэгчлээ аягүй тохирох юм байна. Тэгээд ингээд зүгээр амар дуртай би нийгмийн хичээлд ер нь аягүй дуртай байсан байхгүй. Тэгээд энэ одоо мэрэгчлэр явал надаа зүгээр юм байна гэдгийг ингээд бодоод бүр үнэхээр хүссэн. Мэргэжлийн сонгосон хүүхдүүд байхад ямар мэрэгжил эзэмших вэ гэдгийг тодорхойлоогүй олон хүүхэд бий. New Story хөтөлбөр тэдний чиг баримжаа олоход туслаж байна. Учир нь манад нийт хүүхдийн ир шахам хувь нь дээд боловсрол эзэмшдэгч ажилгүй залуус олон болсон. Гэтэл гадны зарим улсад нийт ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийн 70% мэрэгжлийн боловсрол, бусад нь дээд боловсрол эзэмшдэг байна. Хүүхэд залуучуудыг зүгээр одоо ээж аваах нь хүссэн мэрэгжлэр нь гэдэг юм уу? Эсвэл одоо өөрөөх нь найзыгаа одоо бас дагаад хамт нэг сургууль сурыг гэдэг ч юм уу? Эсвэл өөрт таалагддаг хин нэгэн одоо алдартай хүнийг дагаад ямар нэгэн мэрэгчлээ бүс сонголсон. Үүрэг одоо бас үнэлж өөрийнхөө ур чадвараа мэдэж, за нөгөө талдаа бол бас эрэлтийг, тэг хөтөлбөрийн зах зээлийн эрэлтийг харж байгаад одоо бас сурах юм бол илүү оновчтой байх болов гэдэг ийм л агуулгын зохион байгуулалттай арга хэмжээнүүд хийчихнэ. Энэ оноос мэрэгжлийн боловсролын салбар боловсролын яамны харьанд очсон. Цогц тогтолцоог бий болгох зорилготой юм. Харин гадаадад ажиллаад ирсэн хүмүүсийг төвшин тогтоод зэрэг болгох, дээд боловсрол эзэмсэн ч мэрэгжлийн боловсролыг сунгасан залуусыг сургах үүргээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хариуцж байна. Би та бүхэн өнөөдөр эх оронд болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Одоо гадаад мэдээ хүргэе. Студид Тайм Чарим Чимэг ажиллаж байна. Оройн дүргийн гадаад мэдээ танилцуулъя. За Америк, Япон, Энэтхэг, Австралийн аюулгүй байдлын дөрвөн талт яриа хэлэлцээ Квад эвслийн дээд хэмжээний уулзалт Японы нийслэл Токио хотноо өнөөдөр боллоо. Энэ удаагийн дээд хэмжээний уулзалт аюулгүй байдал тэр дундаа Оросын Украинд явуулж байгаа дайнаас улбаатай аюулгүй байдлын сорилтууд мөн олон улсын худалдааны салбарт чиглэсэн байна. За Квадын дээд хэмжээний уулзалт Энэтхэг Номхондлын бүс нутгийн геополитик аюулгүй байдалд нөлөөлөх үйлс хамгийн чухал уулзалтуудын нэгд тооцогдож байна. Квадын улс орнууд цаашид Энэтхэг Номхон талаан бүсэд аюулгүй байдал, эдийн засгийн хөгжил, цагуурийн өөрчлөлт зэрэг салбарт хамтын ажиллагааг илүү үргэлжүүлэхээр тохирлоо. За зохион байгуулагч орон Японы улсын ерөнхий сайд Фумио Кишида сүүлийн үед болж байгаа үйл явдлууд инх тайван тогтвортой байдлыг хадгалахад олон улсын хамтын ажиллагаа илүү чухлыг тод харуулж байна гэдгийг цохон тэмдэглэжээ. Россия нь
Орос, Украинд дотогдсон нэгдсэн үндэстний байгууллагын дүрмөнд бичигдсэн зарчмуудыг илт зөрчиж байна. Бид энэтхэг номхон далайн бүс нутагт яг ийм зүйл болохыг зөвшөөрч чадахгүй. Ийм цаг үед бид нэгдмэл байж дөрвөн улсын эв нэгдлийг харуулах хэрэгтэй. Чөлөөт нээлттэй энэтхэг номхон далайн бүсийн хамтын үзэл баримтлалд тууштай байгаагаа олон улсын хамтын нийгэмлэгт харуулах нь бидний хувьд туйлын чухал юм а. So the Quad has a lot of work ahead of us. Quad-ийн өмнө хийх ажил их байна. Бодит байдал биднээс энэ бүс нутгийг энх тайван тогтвортой байлгахын тулд маш их зүйлийг хийхийг шаардаж байна. Шинэ хамтрагчид маань хилсэлчлэн COVID-19 цар тахал, дараагийн шин тахалтай тэмцэх цаг уурын хямралд анхаарах хэрэгтэй байна. Ирээдүйн технологи бидний үнэт зүйл захирагдж байгаа эсхийг баталгаажуулах хэрэгтэй. Богино хугацаанд ч гэсэн бид Quad бол зүгээр нэг хэлбэр хөөсөн зүйл биш гэдгийг харууллаа. We mean business. За мөн Австралийн шинэ ерөнхий сайд Энтони Албаниз цаг үеийн өөрчлөлтийн эсрэг шийдвэртэй арга хэмжээ авч эдийн засаг, байгаль орчин, эрүүл мэнд, эрчим хүчний аюулгүй байдлыг сайжруулах замаар илүү хүчирхэг, илүү төсвөртэй энэтхэг номхон талаан бүс нутгийг бий болгох Квадын үзэл санаатай Австралийн шинэ засгийн газрын одоо тэргүүлэх чиглэл бол нийцэж байгаа гэдгийг онцоллоо. Харин энэтхэгийн ерөнхий сайд Моди Квад дүр төрхөө олсон цаашид илүү хүчирхэг болох болно гэж байрсараа илэрхийллээ. За Токиогийн энэ уулзалт бол Квадын дөрөвдүгээр удаагийн уулзалт 2 жил гаруй хугацаанд 2 удаа цахимаар өнгөрсөн намар Вашингтонд 3 дахь уулзалт нь болсон. За Америкийн өмнөх ерөнхийлөгч Дональд Трамп хятадын тэлэлтийг сааруулах зорилгоор энэхүү одоо санаачилгыг гаргасан боловч одоо энэхүү бүлгийг бол сүүлийн жилүүдэд Америкийн зүгээс сэргээгээд байна. За Байдны засаг захиргаа энэтхэг номхон талаан бүс нутагт илүү их анхаарах хятадыг эдийн засаг аюулгүй байдлын том гүрэн болохын эсрэг Америкийн гадаад бодлогод өөрчлөлт оруулж байгаа нь одоо Квад эрслийн түншлэлээр улам бүр тодорч байна гэж олон улсын ажиглагчид үзэж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жозеф Байден энэтхэг номхон талаан эдийн засгийн шин түншлэл байгуулж байгаагаа Токио хотоос сарллаа. Америкаас гадна дэлхийн 12 улс нэгдэж байгаа энэхүү шин түншлэл нь дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний 40% бүрдүүлэх юм байна. За энэхүү шин нэгдэл нь 21-р зууны эдийн засгийн шин дүрмийг бичиж байна гэдгийг Байден цохон тэмдэглэлээ. Энэ санаачлаг худалдааг цахимжуулах, бараа нийлүүлэлтийн сүлжээг тогтворжуулах, цэвэр эрчим хүчийг нэмэгдүүлэх, авлигатай тэмцэх гэсэн дөрвөн үндсэн багнанд тулгуурлах юм байна. Энэ шин санаачилгыг тус бүс нутаг дахь хятадын өргөжин тэлэлтийг эсэргүүцэхэд Америкийн хувьд бол нэг арга зам болно гэж үзэж байна. За Байдны зарласан энэтхэг номхон далайн эдийн засгийн шин түншлэлд Америк, Австрал, Бруней, энэтхэг Индонез, Япон, Өмнөд Солонгос, Малайз, Шин Зеланд, Филиппин, Сингапур, Таиланд, Вьетнам зэрэг улсууд багтаж байна. Америкийн нэгдсэн улс номхон далай дамнах түншлэлийн гэрээнд иргэн нэгдэхгүй байх байр суурийг хадгалж байгаа. За тус худалдааны гэрээг Вашингтон өөрөө анх санаачилсан боловч Трампын засаг захиргаа дараа нь одоо уг гэрээнээс гарсан. За Байден өчигдрийн мэдээлдэлдээ Хятад Тайвань руу довтлох юм бол Америкийн нэгдсэн улс цэргийн хүчээр хамгаална. Орос Украинд руу довтлсноос хойш Тайваныг хамгаалах үүрэг илүү их хүчтэй болж гарч ирж байна гэдгийг онцолсон. За үүний дараагаар цагаан ордны зүгээс Тайваны талаарх Америкийн бодлогод өөрчлөлт ороогүй гэдгийг мэдгдсэн байна. Харин Хятадын засгийн газар Байдны дээрх мэдээллийг эрс эсэргүүцэж байгаагаа илэрхийлжээ. Хятадын гадаад харилцааны яам, бүрэн эрхт байдал, газар нутгийн бүрэн бүтэн байдал зэрэг өөрийн язгуур ашиг сонирхолтой холбоотой асуудалд бол Хятадын засгийн газар буулт хийх зөвшөөрөх тийм орон зай бол байхгүй. Хятад улс бүрэн эрхт байдал, аюулгүй байдлаа хамгаалахад бодит бүх алхмыг хийх болно гэж мэдгджээ. Украины ерөнхийлөгч Володимир Зеленский дэлхийн эдийн засгийн чуулга уулзалтанд цахимаар үг хэлэхдээ Оросын эсрэг хамгийн хатуу хориг арга хэмжээ авахыг олон улсад хандаж уриаллаа. Оросын холбооны улс Украинд цэрэг оруулж дайн эхлүүлснээс хойш 3 сарын хугацаа өнгөрч байна. Дайны уршигаар Украинд сард 5 тэрбум Америк долларын санхүүжилт шаардлагатай байгаа гэж Украины ерөнхийлөгч онцоллоо. Украины ерөнхийлөгч улс орноо хамгаалах хүч хэдхэн хоногоос хэтрэхгүй гэж хэлсэн хүмүүсийн үгэнд оролгүйгээр эрд зориг гаргаж түүхэн жишг тогтоосон Украины үлгэр жишээг дагахыг дэлхийн эдийн засгийн чуулганд өргөцсөн олон улсын эрх баригчдад хандаж уриалжээ. Энэ нь Оросыг хим биологийн зэвсэг ашиглахыг нь хүлээхгүйгээр урдчлан сэргийлэх арга хэмжээг аваачаа гэсэн уриалга юм байна. Өөрөөр хэлбэл Оросын довтлогоог зогсооход хатуу хориг арга хэмжээ, ялангуяа газрын тосны хориг, бүх банкны гүйлгээг нь хаах, Оростой хийж байгаа худалдаагаа бүр мөсөн зогсоохыг Украины төр олон улсаас хүсэж байна. Украины ерөнхийлөгч зэвсэгт хүчнээ нь Оросын армийн давшилтыг сулрууж байгаагч гэсэн энэ эндрээс цохон тэмдэглэж, дайныг дэмжихгүй тулд гадны компаниудыг Оросоос бүрэн гаргахыг ч уриалжээ.
За Орсон улаан буудай, наран цэцгийн тос зэрэг хүнсний хангамжийг бомбтуудаас гарахыг хориглож байгааг Украиний ерөнхийлөгч дэлхийн сонорт мөн хүргэсээр байна. За дай эхэлснээс хойш 3 сар өнгөрч байна. Өнөөдрийн байдлаар Орсын холбооны улс Украиний зүүн бүсийн 2 мужид бүрэн хяналтаа тогтоохоор байлдааны ажиллагаагаа эрчимжүүлсэн байна. Харин Украиний тал урт хугацааны дайн хийхэд бэлтгэж байгааг ерөнхийлөгч Зеленский мэдгэдэжээ. За Украиний айрам зүүн болон өмнөд бүсийн хит хитэн мужид тогтоон барих давшилтанд орж байгаагаа зарлсан байна. За Украиний парламент нямгарагт ерөнхийлөгчийн батлсан дайны тухай хуулийн төслийг баталжээ. За уг хуулиар дайны байдлын тухай хуулийг сунгаж дахиад 9 хоног бүх нийтийн дайчилгаа явуулахар болж байгаа юм байна. За хэрвээ Украиний дайн сунжирах юм бол дэлхийн хүнсний аюулгүй байдал ялангуяа Африк төвд байдал хүндрэхвээ гэж олон улсын хүрээнд болгоомжилж байна. Украиний улаан буудай, эрдэнэ шиш болон бусад үр тарианы дэлхийн хамгийн том экспортлогч улс орнуудын нэг юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэрэгжилтэн сармагчны цэцэг өвчин COVID-19 цар тахлын вирус нь хоорондоо ижил төстэй өвчин биш гэж албан ёсны тайлбар өглөө. Сармагчны цэцэг өвчин нь COVID-19 цар тахлын вирусээс өөр вирусээр үүсгэгддэг бие махбод арьсаар шүргэлцэх хүрлцэх замаар буюу өөр хэлбрээр халдварлагдаа гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэрэгжилтнүүд тайлбарлаж байна. Өөрөөр хэлбэл сармагчны цэцэг өвчнөөр өвчлсөн хүний биед тууралт үүсдэг, хэрвээ халдвартай хүнтэй ойр харьцах, эсвэл түүний хувцас орд ирний даавуугаар дамжин халдварлах боломжтой байна. Гэхдээ бэлгийн замаар дамжиж халдварладаг эсэх нь хараахан нотлогдоогүй судалж байна. Тиймээс энэ нь хүнээс хүнд хүрэх шүргэх үед дамждаг вирус юм а гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын онцгой байдлын хөтөлбөрийн салхин цэцэг өвчний нарийн бичгийн дарга нарын газрын захирал доктор Розамунд Льювис тайлбарлсан байна. За сармагчны цэцэг өвчин нь ихэвчлэн халуурах, жихүүтэс хүрэх, тууралт гарах зэрэг шинж тэмдгээр илэрдэг. Өнөөдрийн байдлаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Британи, Испани, Израиль, Франц, Швейцар, Америк, Австрал зэрэг 19 улсад сармагчны цэцэг өвчний 131 тохиолдол батлагдаж, 106 тохиолдлыг судалж байгааг мэдэгдээд байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын COVID-19 цар тахлын техникийн ахлагч доктор Мария Ван Кирхове ижил хүйстэн эрэгтэйчүүдийн дунд нэлээд олон тохиолдол илэрсэн. Гэхдээ тандалт судалгааны явцад бусад хүрээний хүмүүсийн дунд ч гэсэн илүү олон тохиолдол илрэх төлөвтэй байгааг мэдгдсэн байна. Одоогоор ангаах ухааны эрдэмтэд Европод сармагчны цэцэг өвчин тархахад хүргэсэн байж болзошгүй ижил хүйсийн бэлгийн харьцаа эсвэл түүнтэй холбоотой ойр дотн харилцаанаас үүдэлтэй гэдгийг салгаж ойлгоход хэцүү байх болно гэж үзэж байгаа юм байна. За Хятадын эрүүл мэндийн үндэсний хороо COVID-19 цар тахлын тархалтыг зогсоох хатуу арга хэмжээ авч байгаагийн үр дүнд Шанхайд шин тохиолдлын тоо буурч улс орон даяар цар тахлын нөхцөл байдал тогтворжиж байгааг өчигдөр мэдээлсэн. Иймээс 25 сая гаруй хүн амтай Шанхай хотын захиргаа 6-7 хоног гарын хугацаанд иргэдээ орон сууцны хороолдосон ч одоо гаргаагүй цар тахлын энэ хязгаарлалтаа сулруулах хүрээнд нийтийн тээврийн үйлчилгээгээ хэсэгчлэн нээсэн байна. Шанхай хотын метроны 20 шугамны 4-ыг нь ням гарагт нээжээ. Харин зорчигчдод метроны буудал руу орохоос өмнө QR код уншуулж 48 цагийн дотор өгсөн ковидын шинжилгээний сөрөг хариугаа үзүүлэх, биеийн халууныг хэмжүүлэх зэрэг шаардлага тавьж байна. Амны халт заавал зөөхийг шаардж байгаа юм байна. За Шанхай метроны зарим шугам цар тахлын дэгдэлттэй холбоотойгоор 2 сар гарын хугацаанд халт тавьгаа юм а. Түүнчлэн ням гарагаас эхлээд Шанхай хотын нийтийн үйлчилгээний 273 автобусны маршрутыг нээжээ. Гол төлөв нисконгосны буудлууд, төмөр замын өртөө, метроны буудал болон том эмнэлгүүдийн чиглэлд автобусны шугамыг нээсэн байна. За автобусаар зорчигчдоос метроогоор үйлчлүүлэгчтэй яг адил цар тахлаас сэргийлэх журам мөрдгийг шаардаж байгаа гэж Шанхай хотын захиргаанаас мэдээлжээ. За Шанхай хотод COVID-19 цар тахлын халдварын шин тохиолдол мэдгдгүүц буурсан ч хотын ирэх баригчид коронавирус хөл хорой тогтоосон бүсээс гадуур халдвартай газар нутгаас бусад газар тархахгүй тулд хязгаарлалтыг аажмаар сулруулж байгаа юм байна. Гэхдээ 480 гаруй мянган хүн одоо хүртэл хөл хорионд байсаар байна. За статистик мэдээллээр зөвхөн Шанхай хотод COVID-19 цар тахлын халдварын улмаас 580 гаруй хүн нас орсон байна. За энэ нь 2020 оны ихэр Хятадын Ухаан хотод цар тахлын анхны тохиолдол бүртгэгдснээс хойш Хятадын хотууд дундаас цар тахлаар хамгийн олон хүн нас орсон тохиолдол болжээ. За Шанхай хотод таваа гарагт цар тахлын халдварт 558 шин тохиолдол бүртгэгдсэн нь улс орон даяар бүртгэгдсэн халдварын нийт тохиолдлын 60%-тай тэнцэж байгаа юм байна. Олон улсын үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. За баярлалаа Арим Чимгэ. Үргэлжлүүлээ спортын ертөнцид болж өнгөрсөн тэмцээн уралдаантай холбоотой мэдээллийг хүргэхээр спортын сэтгүүлч Оргил Болд ажиллаж байна. Арим Түргэ. Арим Түргэ. За бид үзэгчдээ манай эх орондоо дэлхийн спортын ертөнцид явагдсан мэдээ мэдээлэлүүдийг хүргэхээр бэлтгээд байна.
Сагсан бөмбөгийн АС ТВ аврагчлуулах тэмцээний үрдсэн шатны эдийн засгийн тоглолтууд ирэх 6-р сард Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотноо зохион байгуулагдах хуваарьтай байсан юм аа. Тэгвэл эдгээр тоглолтууд тодорхой шалтгааны улмаас түрд хугацаанд тоошилж 11-р сард болохоор боллоо. Азийн аврагчлуулах тэмцээний үрдсэн шатны эдийн засаг төрсөлдөх Монголын шиг шоугийн тамирчид эдгээр өдрүүдэд бэлтгэл сургалтаа ирчмтэй базааж байна. Энэ хэсэгт Монгол улсын шиг шоваг Таиланд, Малайз, Вьетнамын багуудтай өрсөлдөх юм. За нэгдсэн дээдлийн тэмцээнд өрсөлдсөн 13 багийн тасгалжуулагчдын саналаар шиг шовагт 24 тоглогч дуудсан. Үүнээс дахин шигшиж одоогоор 14 тамирчин шиг шовагийн бэлтгэлд оролцож байна. Үндсэн 12 тамирчныг тэмцээний өмнөх албан ёсны хэвлэлийн урлаар зарлах юм байна. Байрал дээр нь бол мэдээж тамирчдаа дуудсан. Тэгээд тэндээ бас ирчтэй бэлтгэлжилд тогшлаг мэдээж бас ирч хүч залуу насны онцлог энэ тэгээд бүх юм харж байгаа л аль болох байж болох хамгийн бидний байгаа нөхцөлөөс гаргаж болох хамгийн зөв миксийн л гарахыг хичээж байгаа бид нар. Багийн бүрэлдэхүүнд залуу тоглогчид олноор дуудагджээ. Тухайлбал гадны орнуудад тоглож байгаа Инхиод, Баясгалан, Батбаяр нар эх орондоо ирч шиг шоугийнхаа бүрэлдэхүүнд тоглохоор бэлтгэл сургалтад ээж байна. Мөн дээдлийн шилдэг залуу тоглогчдын нэг Амар Баясгалангийн Инх Баясгалан анхудаа улсынхаа шиг шоугт дуудагдаад байгаа юм а. Өөр дасгалжуулагчийн удирдлагын дараа шиг шоугийн бүрэлдэхүүн тоглохгүй бэлтгэлээ хийсэн. Мэдээч арга барил ялгаатай дасгалжуулагч ялгаатай байгаа. Тэгээд ямар ч гэсэн арга барил нь бол дасахгүй зогсохгүй тийм асуудал гарахгүй байгаа. Ямар ч гэсэн тэгээд ямар ч судалгүй явж байгаа. Танараасаа ямар ч гэсэн их юм сурж гээ. Найз нөхдөөсөө бас их юм ингээд туршлага хуваалцж гээ. Тэгээд энэ бол мэдээч дараагийн шатанд гарах маш том боломж гэж харж байгаа. Мөн шиг шоугийн бүрэлдэхүүнд 2014 оны Азийн зуны спортын наадамд шилдэг 8 шалгарч түүх амжилтыг бүтээсэн тоглогчдоос олон улсын хэмжээний мастер санчир, бэлгүүн, сэрэглэн, бат төр, болор тулгын нарын туршлагатай мастерууд дуудагджээ. Монголын хөлбөмбөгийн холбооноос жил бүр зохион байгуулдаг 19 хүртэлх насны буцаалын лигийн тэмцээн 4 сар гаруй хугацаанд үргэлжилж өнөөдөр өндөрлөлөө. Энэ жилийн аваргаар Ариус клуб тодорсон байна. 2022 оны футзалын 19 хүртэлх насны лигийн тэмцээнд 6 баг 3 тойргийн турш өрсөлдөж дүнгээ гаргалаа. 2-р сарын 11-нд эхэлсэн энэ тэмцээнд банзрагч тасгалжуулагчтай Ариус баг тэргуун байрыг эзэлсэн юм. Тэд нийт 15 тоглолт хийж 14 хожиж, 1 хожигдсон үзүүлэлтээ 42 оноотойгоор авраг оллоо. Өнөөдөр тэмцээний сүүлийн тоглолтоо унгнууд багтаа хийж 19-5-ийн харьцаатай одсон байна. Энэ тоглолтод Ариус багийн шилдэг тоглогч Ирхэн Баяр 11 гол оруулж шилдэг тоглолтоо үзүүллээ. Тэгээ манай багийн хувьд бол бүгд нэгэд 10 наснаас хойш хамт тоглосон хүмүүс байгаа. Одоо хүртэл хамт тоглоод ингээд тэмцээн орсон тэмцээн болохноос медаль тулгаж одоо ингээд 19 насны өсөр нас руу орохдоо ингээд сүүлийн тэмцээнд орж ингээд бид нэг авраг авч байгаа маа. Энэ Арис гэдэг клуб банзрагч. Тэгээ 60 сайхан гэдэг хоёр багштар явж гисэн 11 оноос хойш. 11 настайгаас хойш одоо өдний хүртэл хамт тоглож явж байна. Одоо ингээд дээдлэгт бас дээдлэг рүү 2 жил өмнө орж тоглосон шиг сайхан нартайгаа. Тэгээ одоо ингээд дээдлэгийн нүүр үзээ 19-ийн лүүр нүүр үзээ баяртай байна. Ирхэн Баярын хувьд энэ удаагийн тэмцээнд нэг тоглолт өнжиж 14 тоглолтод оролцохдоо нийт 43 гол оруллаа. Энэ амжилтаараа Халиод клубын довтлогч Санчиртай адил үзүүлэлтэд тэмцээний мэрэгэн бусдын жагсаалтыг тэргүүлсэн юм. Өнөөдрийн буюу сүүлийн тойргийн 2 дахь тоглолтод Эрхэс клубын баг Монголын тэмүүлэл багийг 14-3 харьцаатай хожлоо. Ингэснээр тэмцээний 10 дахь хожлоо авч 32 оноо тавснаар мөнгөн медалийн бодлыг ангасан юм а. Халиод баг тэднээс 1 оноо дутуу буюу 31 оноотойгоор 3-р орч алгарч хүрэл медаль эзэлт болжээ. 17 хүртэлх насны охитын шиг шоугийн тэмцээн Монгол улсад болж байна. Өнөөдөр багууд Монголын хөлбөмбөгийн холбооны цэнгэлд хүрээлэнд ихний тоглолтуудаа хийлээ. УЕФА Ассист буюу Европын хөлбөмбөгийн холбооны дэмжлэгтэйгээр зохион байгуулагдаж байгаа Ази орнуудын 17 хүртэлх насны охитын шиг шоугийн тэмцээнд Малайз, Сингапур, Үзбекистан улсын багууд Улаанбаатар хотноо орж өрсөлдөж байна. Өнөөдөр тэмцээний ихний тоглолт Малайз болон Сингапурын багуудын хооронд болж үндсэн цагта Малайзийн 17 хүртэлх насны охитын шиг шоваг 2-1 харьцаатай очиж тэмцээний ихний 3 оноо авлаа. За Монгол улсын шиг шовагийн хувьд ихний тоглолтоо Үзбекистан улсын багтаа хийж 9-1 харьцаатай хожигдсан байна. За Монгол улсын багаас голыг Солонго оруулжээ. Манавагийн бүрэлдэхүүнд хаалгач Бүжин Лам, хамгаалагч Солонго Хүслэн, Соргуудар Хаманда, довтлогч Золзуя Отхон Жаргал мөнхчин нарын тэргүүтэй Шигшөөвагийн бүрэлдэхүүн болон эмгтээчүүдийн лигийн тэмцээнд тоглолдог олон залуу тоглогчид багтаад байгаа юм а. Дасгалжуулагчаар Япон мэргэжилтэн Наоко Кавамото ажиллаж байна. За багуудад тэмцээний 2 дахь тоглолтоо энэ сарын 26-нд, 3 дахь тоглолтоо
28-ны өдөр хинэ. Манавагийн хувьд 26-ны өдөр Малайстай, 28-ны өдөр Сингапурын багтай тоглох байртай байна. Үзэгч та бүхэндээ бид спортын мэдээг хүргэлээ. За баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэн цагаараа мэдээлэлтэй танилцсан уу? Рамдург үзэгчтэй 5-р сарын 24-өөс 25-ны хүртэлх өдрийн цагаараа мэдээллийг танилцуулъя. Үлний масны хувьд баруун ангиудын төгөрчмөр бол үлний мас харилцан адилгүй байна. Асуулгатмал үлдэ. Бусад нутгаар бол бага автар үлдэ байх болно. Хурдан дасны хувьд шөндөө хангай нурууны үүрбэл орчмоор бороо орно. Бусад нутгаар бол бороо орохгүй. За салхины чиглэлийн хувьд бид бүхний харж байгаачлан гол төлөв зүүн хойд зүгээс чиглэлтэйгээр секундэд 5-10 метр хүрч салхилан. За тэгвэл ногоон өнгөөр тодруулан тэмдэглэсэн газрууд боيو. Их нуруудын хот руу болон говийн бүснүүдийн өмнө нисэг. За мгой болон талхэрийн нутаг орчмод бол салхи секундэд 12-14 метр хүрч шуурган шуурга шуурна. Агарын температурын хувьд 25-26-27 бол нийт нутгаараа баг зэрэг сэрүүлсэн. За учир нь гэвэл баруун хой зүгөөс чиглэлтэй агарын урсгал бол Монгол орны нутгийг дайран өнгөрч байгаа. Өнөө шөнө болоод маргааш өдрийн хувьд бол ус нуурын болон дархтын хотгор завхан голын их хөрөн бэлчээр орчим Монгол Алтайн уулархаг нутаг хэрлэн онон туул тэрэлж халах уулз голын хүндэд шөнөө 3 градус үднээс 2 градус дулаан өдөрт 17-22 градус дулаан байна. Говийн бүснүүдийн өмнө нисэг болон их нуруудын хотгор орчимд шөнөө 8-13 градус дулаан өдөртөө 29-31 градус дулаан. Харин дээд дурдснаас бусад газруудад шөнөө 4-9 градус дулаан, өдөртөө 22-27 градус дулаан байх үржилсэн мэдээ гарсан байна. Одоо зөвхөн та бүхэнд лекцнээс Амиг хотуудын 5 хоногийн цагаар мэдээллийг бүлээн авч үзнэ үү. Үлгэр шөнө 14 өдөртөө 28 градус дулаан, Улаангом шөнө 11 өдөртөө 29 градус дулаан, Ховдод шөнө 13 өдөртөө 29 градус дулаан, Алтай хотод шөнө 7 өдөртөө 22 градус дулаан. Улаанбаатар шөнө 8 өдөртөө 26 градус дулаан, Тосон Цэнгэл шөнө 5 өдөртөө 26 градус дулаан, Баянхангор шөнө 6 өдөртөө 24 градус дулаан, Мөрөнд шөнө 5 өдөртөө 26 градус дулаан, Хатгал шөнө 1 градус, Хүйтэн өдөртөө 22 градус дулаан, Цэцэрлэг хотод шөнө 6 өдөртөө 23 градус дулаан, Хар Хорин шөнө 5 өдөртөө 23 градус дулаан, Арваа Хэр шөнө 6 өдөртөө 21 градус дулаан, Булган шөнө 1 өдөртөө 23 градус дулаан, Дархан хотод шөнө 6 өдөртөө 23 градус дулаан, Эрдэнэтэд шөнө 4 өдөртөө 23 градус дулаан, Чойр шөнө 7 өдөртөө 23 градус дулаан, Скватар шөнө 6 өдөртөө 25 градус дулаан, Зүүн Хараа шөнө 4 өдөртөө 26 градус дулаан, Зүүн Мод шөнө 5 өдөртөө 20 градус дулаан, Багнуур шөнө 1 градус орчим өдөртөө 21 градус дулаан, Чингис хотод шөнө 4 өдөртөө 23 градус дулаан, Баруун хотод шөнө 7 өдөртөө 22 градус дулаан, Чай болсон шөнө 7 өдөртөө 24 градус дулаан, Мандалхов шөнө 6 өдөртөө 23 градус дулаан, Долон Задгад шөнө 7 өдөртөө 22 градус дулаан, Хамбоогд шөнө 10 өдөртөө 22 градус дулаан, Сайншанд шөнө 8 өдөртөө 24 градус дулаан, Замын Уудад шөнө 8 өдөртөө 24 градус дулаан, Нийслэл Улаанбаатар хотод шөнө 6 өдөртөө 21 градус дулаан. Атаалан модроотын 5 хоногийн цагаар мэдээллийг танилцуулъя. Маргааш өдөр бага автар үүлдэ байна. Шөнөдөө 6 градус дулаан, өдөртөө 21 градус дулаан. Пүрэв болон баасан гаруудад үүлэрхэг. Шөнөдөө 8-9 градус дулаан, өдөртөө 20-24 градус дулаан. Амралтын өдрүүдэд Улаанбаатар хотод бороо орно. Агарын температур бол нэлээд буурсан үзүүлэлтэйгээр шөнөдөө 7 градус дулаан, өдөртөө 12-15 градус дулаан байна. Өдөрт тав хоногийн цагаар дэлгэрэнгүй мэдээллийг цагаар орчны шинжилгээний байгууллагаас бидний үүснээр бэлгэн хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Монголын мэдээ сөвөг цаг үр хөтөлбөрийнхөө мегмар гаригийн дугаарыг үзүүллээ.